Сайн байцгаан өрхмөнд үзэгчтэй. Цахим биш нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлээд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаартай өглөөний гүлтийн ач тус болон өглөөний цайны ач тусын талаар эрүүл мэндийн нэвтрүүлэг маань бэлтгэгдэн хүрэхээр байгаа. За тэгэхээр яг одоо бол бид нэвтрүүлгээ үндсэн цэцэрлэг төрөлдөн дээрээс бэлтгэн үргэж байна. За одоо бол өглөөний 6 цаг болсон байна. За тэгэхээр бол өглөө гүвэл одоо ямар ач тустай вэ гэхээр өглөө гүвэл өөх шат тэр тусмаа хэвлийн өөх шат. Өглөө гүвэл залуу байна. Энэ ашиг тусын талаар эрүүл мэндийн нэвтрүүлгээр танилцуулахар байгаа. За мэдээж өглөө гүүхдээ та өглөөний цайгаа уух хэрэгтэй. Тэр бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр өглөө гүүхэд өглөөний цай ямар жор байх талаар бол бас өнөөдрийн нэвтрүүлгээр мэдээл өгөн. За хамгийн гол нь бол зөв зөвхөстэй холтын 5 хурууны зарчмыг өнөөдрийн нэвтрүүлгээр бас танилцуулах юм байнамаа. За ингээд өнөөдрийн эрүүл мэндийн нэвтрүүлгээ хүлээ авч үзнэ үү. За өнөөдрийн дугаар маань бол их онцлогтой байгаа. За өглөөний гүлт болон өглөөний одоо цайны ач тусын талаар эрүүл мэндийн мэдээлэл хүргэхээр байгаа. За тэгэхээр бол өнөөдөр бол гүснэр эрүүл мэндийн хувьд бол ямар ач тустай байдаг юм бэ гэдэг талаар бол мэдээлэл хүргэнэ. За тэгэхээр хэдүүл энэ зурагт хуцсыг харъя. За тэгэхээр бол гүүх гэдэг маань өөрөө дасгал хөдөлгөөний төрлийн дундаа хоёр төрлийн дасгал байдаг. Хүний бие махбод хүчилтөрөгчийг биедээ хэрэг шингээж байгаагаас нь хамаарат хүчилтөрөгчийг хүний бие махбод маш их шингээдэг дасгалыг бол аэробны дасгал гэж нэрлдэг. Хүний бие махбодод хүчилтөрөгчийг шингээлт нь арай бага, булчинд илүү ачаал өгсөн дасгалыг анаэроб дасгал гэж ярьдаг гэсэн. За тэгэхээр бол гүүх дасгал гэдэг нь өөрөө аэроб төрлийн дасгалтаа орж өвж идэг. За тэгэхээр аэроб төрлийн дасгалын нэг онцлог бол илчлэг бол маш ихээр шатааж өгч идэг юм онцлогтой. За тэгэхээр бол энэ дээр илчлэг тооцоолт хийж гисэн байна. За дундаж насны насанд төрсэн хүн бол 5 км-ийг 30 минутанд туулахад эрэгтэй хүн бол 350 ккал-ыг гүйснээр шатаах нь байна. За эмэгтэй хүн бол 300 ккал-ыг гүйснээр шатааж өх ийм бүрэн боломжтой байна. За тэгвэл 350 ккал-тай бол нэг жижиг бүүргэр бол 350 ккал гэсэн үг. За тэгэхээр эмэгтэй хүмүүсдэр 300 ккал бол нэг одоо жижиг зүсэм пицца бол 300 ккал хэрэгтэй байж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ дээрээс харах юм бол хүн бол эдсэн болгоноо гүйж бол шатаана гэдэг бол мас мilээх өндөртэй. Тэгэхээр энэ дээрээс юу хэлэх гээд байна гэхээр хоолтон дээр маш зөв анхаарах нь бол та эрүүл байх биеийн галбирын хувьд бол тэгш байхын хувьд бол хоолт бас их чухал байдаг гэдгийг бол энэ дээрээс харуулъя. Ер нь илүүдэлжин таргалт гэдэг юу хэлж яадаг вэ гэхээр хүний биеийн бүтцэд өөхөн хөрвөлт үсгийг таргалт гэж нэрлэдэг. За тэгэхээр таргалт гэдэг нь бидний өөхөн эс дотор триглицерид буюу одоо өөхөн туслууд бидний эдсэн хоол хүнсний илчлэг илүүдэл маань өөхөн тусл буюу шар юм одоо өөх тус байдлаар эс дотор хуримтлагдаж гэнэ гэсэн үг. Энэ ихсээд ирэхээр бидний хөвлийн хэсгээр маш ихээр хуримтлагддаг. За дээрэс нь арьсанд орох өөхөн давхаргуудад маш ихээр хуримтлагддаг. За цаашлаад элэг бөөрг дотор ихтнүүд маань өөхөлт бол явагдчихэд гэсэн үг. За тэгэхээр энэ дээр бол яг хөвлийн өөхийг бол давчхан харуулсан байна. За тэгээд тэр татаж гаргаж ирээд харуулсан триглицерид гэдэг нь болохоор бидний өөхөн хуримтлалын одоо химийн нэршил гэсэн үг. За энэ өөхөн хөрөмтөл буюу триглицеридийг биохими урвлаар задраад эцсийн нэгдэл болохыг бид нэр өөх шатах процесс гэж нэрлэдэг. За тэгэхээр өөх шатах процесс яаж явагддгийг энэ дээр одоо дасгал хөдөлгөөн тэнд дундаа гүүх дасгал хөдөлгөөн ямархуу байдлаар оролцдгийг тайлбарж өгье. За триглицерид гэдэг нь болохоор хоёр замаар задардаг гэсэн үг. За энэ дээр харагдаж байна өөхний хүчил нөгөөх нь глицерол байна. За өөхний хүчил нь хамгийн гол нь цаашаа задарч байгаа. За өөхний хүчил маань эс дотроо карнитин гэж одоо биологийн идэвхтэй нэгдэлтэйг нэгдэж өгдөг. За энэ карнитин маань яг өөхийг шатаалт явагддаг энэ зүйл явагддаг одоо эс дотор байж байгаа митохондр буюу тэр нэг иржигэр хэсэг рүү одоо холбож өгөөд нэг өөрлөл зөөвлөгч үүрэг гүйцэтгэнэ гэсэн үг. За тэгээд дараагийн нэг зүйл бол за энэ карнитин дээр бол хэлэхэд бол за манай бүсгүүчүүд бол ихэвчлээ өөх шатаагч карнитин гэдэг ямийг бол нэмэлтээр бас худалдаж авч хэргэлдэг. За тэгэхээр бол энэ бол өөх шатаалтанд бол оролцдог нь ийм механизмаар оролцдог байх нь 100 грамм мөхрийн маханд 95 одоо миллиграмм одоо карнитины агууламж агуулж яадаг аа гэсэн үг. За тэгэхээр бол үхрийн мах бол одоо карнитины хамгийн өндөр агууламжтай гэсэн үг. Тэгэхээр бол өөхөн шатаах чинь хүмүүс бол бас үхрийн мах идэх юм бол өөх шатаалт бол бас сайн явагдах. За карнитины их усрээ хоол хүнсээс авах бүрэн боломжтой гэсэн үг. За тэгвэл карнитинаар зөөвөрлөгдөөд идэвхтэй болсон тэр нэг затрах гадаг тосны хүчил маань хүчилтөрөгчийн нөлөөгөөр одоо эсэлтэн уралдаа ордог гэсэн үг. За тэгэхээр яг энэ хүчилтөрөгчийн нөлөө нь юу гэхээр бидний өнөөдөр хилээд байгаа гүүх дасгал хөдөлгөөн багт. За тэгэхээр гүүх дасгал хөдөлгөөн түрүү хэлжсэн.
хүчил төрөгчийг биедээ маш ихээр шингээж өгөөд өгснөрөө эсийн түвшинд нь бодис солилцоог өрнүүлж өөгш тах процессыг сайн явуулах нь гэсэн. Тэгэхээр эсийн түвшинд хүчил төрөгчийн хамнамж муу байх юм бол өөгш талд муу явагдана гэсэн санаа. За дараагийн нэг шат бол усны оролцоотойгоор дараагийн биохимийг оруулах явуулчихэд. За тэгэхээр бол өөгш тах гэж байгаа дасгал хийж жингээ хасгаж байгаа хүмүүст мэрэгчлийн хүмүүс яг дасгалын үеэрээ багаах хэмжээтэйгээр цэвэр ус уугаарай гэж зөвлөдгийн учир нь бол өөгш талын процесс биохимийн нэг уруулт нь ус оролцдог болохоор цэвэр усыг уугаарай гэж ер нь зөвлөдөг. За тэгэхээр бол хүн өдөрт 2-2.5 литр цэвэр усыг уух юм бол хамгийн зохистой хэмжээ гэж үздэг юм байна. За тэгээд ийм одоо инженеэр хэлэх юм бол биохими уруулаар явсаар байгаа эцсийн дүндээ нүүрс хүчлийн хий ус болж одоо хувирдгаа гэсэн үг. Нэг үр төрөний хэмжээсэн тэр триглицерид маань биохими уруул явсаар эсийн түвшинд биохими уруул явсаар байгаад нүүрс хүчлийн хий ус болно гэсэн үг. За тэгвэл ус нь бидний дасгал хийж явах үед арьсаар хөлс болж гадагшлана. За нүүрс хүчлийн хий нь болохоор бидний тархинд очиж цусаар дамжиж тархинд очиж амьсгалын төвийг цочроосноор амьсгалын тоо олширах зүрхний цохилтыг олшруулж өгч дээ. За тэгэхээр бол өөгч талтыг энэ дээрээс өөгч талт явж гин үү гүй байна уу гэдгийг харах хамгийн гол энгийн хэлэл таны зүрхний цохилт хурдсаж гин үү амьсгалын тоо олширж гин үү дээрэс нь таны арьсаар хөлс ялгарж гин үү гэдгийг л ажиглах хэрэгтэй гэсэн. А хэрвээ хөлс ялгараад амьсгалын тоо олширж байгаа бол танд өөгч талт явж гин аа гэдгийг энгийн байдлаар харах боломжтой гэсэн. За тэгэхээр бол одоо яг хүмүүс маань гүгээд өөгч талт буюу илүүдэлж ингээ хэр хасч чадчихаа талаар бас бид нар үндэсний цэцэрлэгт төрөлн төр сурчлаг мэдээлэл бэлтгэсэн байгаа. Ингээд сурчлаг мэдээлэл хүлээ авч үзнэ. Сэмэн өглөөний өндөр гэх аа. За, та гүгээд ер нь хэр удаж байна? За би ч одоо арим юм. Хэн байгаад бэлтгэв? Оо зөө зөө. Өглөө болон гүйж байна. Манайх зөвшөөрлөний 0:30-аар болохоор ингээд урд дотор болох юм гэж манайх өглөө 8 цагт энэ цэцэрлэг төрлийн дээр гүйдэг юм байна. Тэгээ одоо хондоо гүгээл энэ манайх одоо эхнээсээ барин татсан багс үү. Ер нь иргэд ер нь өглөө болгоо хэрэг гүйж явах шиг байна. Тэгээ иргэд бол их сайн гүйд болцсон байна. Урд дотных хот өөр энэ үндэсний цэцэрлэг төрлийн дээр гүйдэг. Ер нь цаавд энэ төвдөхгүй. Жохон төвөөс гадна ойлгах зүгээрх гэж бодож байна. Жохон төгсрөө мөсрөөс хол газраа зүгээрх гэж байна. Гэн хүмүүсэд барь ажил тараад нэг 6-аас 8-ийн хооронд ирж гүйдэг юм да. Ер нь бол хоёр нь өдөрт өглөө гүйхдээ хэр зайг туулж байна? За өглөөд манах нэг энэ 3 км-ийн талбайг нэг тойрч өнөөдрөөс 2 тойрч байгаа. Тэгээд гүйж байна. За танд эрүүл ихийг хүсье. За баярлалаа. Өглөөний минь дүргэе. За өглөө гүйх хэр нь хэр вэ? Сайн байна уу? Ер нь спортер хичээлдэг үү? Багтаа хичээж байсан. Чөлөө цаамаар л дэвсэн. Өдрийн гүйлтийн тойрог ер нь хэдэн дэх удаага тойрог гүйж байна? Нэг тойрог л юм чинь. Өглөө ер нь эхлээд гүйж байна тий. За ер нь өглөө болгон гүйж ягараа эрүүл ихийг хүсье. За баярлалаа. Өглөө гүйснээр ер нь танд гарч байгаа өөрчлөлтүүд ер нь юу вэ? Өөрчлөлт үү? Ер нь бол хичинтэй байсан жингээ хайж байна. Хидээс ер нь хид рүү буужчих шиг байна. Аа их өндөр өсөө 94 байсан. Тэгээд 86 болсон тэгээд. Хэр хугацаанд вэ? 2 сар 7 өдрийн 6 өдөр. Эхлээ чи хид гэсэн үг. Агаш хүчтэй. Тэр нөгөө гүүхтэй энэ гүйлтийн төргийг ер нь хэр тойрч хитэн удаа тойрч байна. За эхлээд нэг 2 тойрол эсээ одоо 4 тойрдаг болчихсон байна. Оо за за. Ямар ч сан сайжраад явж байгаа юм байна лээ. Сайн гүйж байгаа маань эрүүл мэндийн үр дүнгууд их сайн гарч байгаа юм байна. Тэгээ танд эрүүл инхий хүсье. За баярлалаа. Ер нь өглөө гүгээд хэр удаж чинь? Ер нь бол нодин жилээс ашиг хүссэн дээ. За одоо ер нь дулаарчхаар өглөө болгон гүйж амжиж чинь үү? Тий, угаасаа 7:30 болсон сарцсан тэгэл ташаа ирдэг шүү. Ер нь гүйж хэснээс хойш ер нь өөрт чинь мэдрэгдэж байгаа өөрчлөлтүүд ер нь хэр өөрчлөлтүүд байна? Баг зэрэг жин өнцгөөсөө. Тэгээд одоо л нэг 7 жил болсон. Хэр хугацаанд 7 жилийг хасчих вэ? Бараг жил л өгч швтэ. Ер нь бол өглөө 7-д гарч ирээд гүйдэг чинь нэ гүйлтийн төргийг хэдэн удаагийн тойрлыг чинь. За анх бол тэгээд мэдээж арга нэг хүрэл хэцүү байсан. Тэгээд
Сүлгүүд нэг 3 бол тарчд гэсэн. За ямар ч сан бүгдээ эртлэн босоод эрүүл мэндэд анхаарад гүйж байгаа танд маш их одоо баярлалаа. Тэгээ эрүүлэн хийвсэ. За баярлалаа. За тэгэхээр сая яг сурвалжлаг мэдээлэлээс бол маш энгийн аргаар ямар нэгэн төлбөр төлөхгүйгээр ямар нэгэн одоо фитнес спорт клубудад явахгүйгээр өөхөө шатаж болдгийм байна гэдгийг манай бас одоо цэцэрлэг төрөлд гүйж байгаа хүмүүсийн үр дүнгээс та бүхэн мань харлаа. За тэгэхээр гүйлтийн дасгал бол одоо ганцхан өөх шалтаас гадна маш их олон төрлийн эрүүл мэндийн ашиг тустай. За энэ дээр хэдүүлээ харъя. Гүйвэл залуучна. Нэг үрдүүл инээвэл залуучна гэдэгтэй адилхан гүйвэл залуучна. За тэгвэл энэ залуучна гэдгийн учрыг би тайлбарж өгье. За яг гүйж явах үед бол хүний бие махбодд бол эндорфин гэж ад жаргалын даавар гэдэг юм бол ялгарч идэх гэсэн үг. Энэ даавар яадаг вэ гэхээр бидний амьдралаас ирж байгаа стрессийн даавар буюу кортизол гэдэг дааврыг ихссэн байгаа зүйлийг тодорхой хэмжээнд нь энгийн төвшөнд нь байлгах үндсэн суурь одоо нөлөөтэй гэсэн үг. Тэр утгаараа стрессийг бууруулж өгдөг, сэтгэл санааг өргөж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол гүйсний дараа бухимдаад идэх хүн гэж бол байхгүй байдг нь энэ цусан дахь эндорфины ялгарлын нэмэгдсэнтэй холбоотой гэсэн үг. Тэгэхээр бол гүйж байгаа хүмүүс бол стресс бухимдал байж идэггүй байна. За дараагийн нэг чухал зүйл бол мэдээж гүүн гэдэг маань болохоор хөлөнд ачаад ирж байгаа. Тэн дундаа өвдөг, дунд чүмгний эсгүүдэд ачаад ирдэг. А ачаад ирэхэд яг тэн дээр эсгээр болохоор ачаалыг мэдэрдэг рецепторууд, ясны рецепторууд мэдэрснээрээ яснаас хоёр чухал биологийн идэвхт нэгдлийг ялгаруулж байна гэдэг шинжилгээ хааны судалгааг бол саяхан болоод гаргасан байдаг. За тэгэхээр энэ зүйл нь юу вэ гэхээр нэгдгэн болохоор остеокальцин гэж байгаа. За тэгэхээр остеокальцин гэдэг юм гүүж яхад бол яснаас ялгарч яддаг байх надад. Тэгээд цусаар дамжаад хаана хаана очихнаас хамаарат маш маш чухал эрүүл мэндийн ашиг тусыг үзүүлж байгаа. За энэ дээр харъя. Остеокальцин ялгарлаа. Цусаар дамжаад тархинд очих юм бол ой тогтоолтыг сайжруулдаг. Өөрөөр хэлэх юм бол гадаад хэл сурах гэж байгаа эрдэм намч шамтж байгаа хүмүүс бол гүүгээд ах юм бол ой тогтоол сайжрна гэж ойлгож байна гэсэн. За гүүж байгаа үед болохоор цусаар дамжаад тэр остеокальцин булчинд очихоор булчингийн хөгжил бас нэмэгдэх энэ одоо үндсэн суурийг бол нөхцөлдүүлж өгч яддаг байна. За эрчүүдийн хувьд бол энэ остеокальцин гэдэг маань болохоор а цусаар дамжаад төмсгэнд очисон тохиолдолд бол эр бэлгийн давар тестостероны ялгарлыг нэмэгдүүлснээр булчингийн хөгжил сайжрах, за цаашлаад бэлгийн үйл ажиллагаанд сайн байх нь бол энтэй бол шууд хамааралтай байж идэх гэсэн. Өөрөөр хэлэх юм бол остеокальцины ялгарл багад байгаа тохиолдолд бол одоо эр бэлгийн эсийн одоо ялгарлын хөгжил бол 50% буурдгийн байна гэсэн бас хурдтай судалгаа, сонирхолтой судалгааг бол олон улсын эрдэмтдүүд бол гаргасан байдаг. За тэгэхээр бол энэ яснаас ялгарч байгаа дараагийн нэг чухал зүйл бол остеопонтинг гэдэг. За тэгэхээр бол гүйж байгаа хүмүүс бол өвчин тусаа тах нь ер нь бол харьцангуй бага байдаг. Тэн дундаа ямар учиртай байдг вэ гэхээр энэ остеопонтинг гэдэг маань дархлааны эсүүдэд очиж нөлөөснөрөө бидний дархлаа тогтолцоог идэвхтэй байлгах хамгийн бол чухал одоо мэдээлэл дамжуулах үүргийг бол гүйцэтгэж яадаг байна. Тэгэхээр бол гүүх юм бол өөх шатах нь байна, гүүх юм бол залуучих нь байна, гүүх юм бол эрүүлчих нь байна, а гүүх юм бол урт наслах нь байна гэдгийг бол энгийнээр та бүхэндээ бас тайлбарж өглөө. Тэгээд бас үндэсний цэцэрлэг төрөлн дээр дөнгөж хор гарч байгаа хоёр одоо залуу бүсгүй маань маш их идэвхтэйгээр дасгал хийж байгаатай бид нар таарсан. Тэгээд энэ хоёр бүсгүйхээ ярилцлыг бид авч үзнэ.